идตก оног алдаг оног дундуур нэг авах гсэн мэдээллүүдээсээ нэг заах заахын заах заахын нэг хэлэх нүдэ хэлэх нүдэ хэлэх нүдэ гэж өтерл сэдвээ алдаад явчих юма тэгэйд иймэрхүү маягаар одоо сайн мэдээл боллоо тэгэйд ер нь бол ул үнд төлбөргүй реклама авсан чигээрээ улс төрчд нь аваад дуслаа за иргэд бол үнхэхийн хайц гарахаас өр харахгүй нөхцөл байдлууд үсээд ингээд зөндөө олон орсон залуучууд хайц гарала. За мөн гадаа ингээд зургаан ахваалаад бид нар одоо яг үндэсний телевизээрээ аруулаа орох гэж юм дээргээд зургаан ахвалжсэн залуучуудаас тал нь ороогүй юм ли. Тэр орж чадаагүй хүмүүс бол бас л нөгөө хүнд сурталтнаа хавчихдсан бах нөгөө өөдөнд нь өнөмлөх шаалгаснуу гоотлохвцын голсноо яасан мэдэхгүй. Ямар ч шасн тэр иргэд маань осцсоо хөө орж чадаагүй юм ли. За ийм байдлаар бол яг ингээд мэдээллийн орн зайд бол сая өнөдөр баахан завч ча явагдлаа. За цавча гэснээс яг энэ дундаас бид нэлээх юм ойлгож бас тогтолцоог энэ одоо яг хулгай тогтолцоо гэдэг нь яаж явагдаад байгаа гэдэг талаар баг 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 мэдээллүүд ингэ сая зулгааж авахгүйж оролдлоо. За тэгэхэд бол юу болсон бэ гэхээр уулын уурхаагаар амьдэрдэг уулс үэжэж тийм ээ. Уулын уурхаагаар гол орлого олддог уулс үэжэж манай Монгол улс отоолдор уулын уурхаан биерцгүн байна. За уу уугийн уул урхаан сайд нар юу эсэ энэ биерж байгуулах талаар юу эсэ бодлого хийгээгүй юм бэ наа Харин юу хийсэн бэ нөхөр биерцгүү уучраас уул урхаа маань тэр чигэр хар зах дээр байдгийм биш үү Манай нүүрс зис тэм бүх юм маань юу н хар зах дээр байдаг юм биш үү одоо олтер Тэгэхэр зэрэг бид нар хар зах дээр чинь юу зэцгэлдгийин change үздэцгэлдэг үсттэй За тэгэхэр зэрэг манай энэ цагаан хад гэдэг чинь асар том change-ийн төв юм биш үү Тэнд байгаа талбайтай тэнд байгаа машинтай тэнд байгаа тий уурхан аман дээр нь зогсож ядаг хүмүүс тэр хамнаас нь гаргаад цагаан хад руу явуулдаг хүмүүс цагаан хад ан дээр очоод дахин хойдд хийдэг хүмүүс тэндээсээ цааш нь зардаг хүмүүс хил дээр очоод дахин дамлан зардаг хүмүүс гэт их захгүй энэ чинь харзах юм биш үү тий ийм их одоо олон тэрбумын тий Монгол улсын гол орлого болдог гол экпортын зам чирөөс тэр чигэрээ А доор ханыханы амнаас ахуулаад ятдын төр эцсий хэргэлэгч хүртлээ. Юу н харзахын жамар явж байгаа юм бэ. За тэр их бол өнөөдөр яг энэ үгээр нь хинц хэлж чадахгүй лээ. Зүгээр л нэхэл олон амны, хоолтой, хөлийн хоолтой гэдэг ингээд айгүй албаны нэр томиогоор хилээд ийлээ. Зүгээр хар ухаанаар ботход бол уул урхаа гэдэг бол ямар цэгцтэй биерж байхгүй, ямар ч судрах хоолтой байхгүй, ямар ч судрах тендрийн шалгаруулт байхгүй, хүчтэй нүцгүүгээ дийлээд авдаг харзах юм байна. За тийм байдлаар одоо явж байгаа юм. Тэгэхэр зэрэг энэ хар захтэр бол зөнгөгийн хуул үйлчлэх нь ойлгомжтой. Уурхан амнаас ахуулаад тэр ихэн хэрэглэгч хүртэл хулгайлах болох бүх шат дамжлалн дээр хулгайлах болох бүх хүмүүс хулгайлдаг. Ярээс бол хулгайч нар шивтсэн. Одоо яг нэг ховдсонда баригдцсан нэг хонь хоньыг ноослох үед нэг хоньны арс ямар болцсон байдаг лээ тий. Бөөр нэг өнгөсөн цорхо олцсон байдаг. Яг тэрэн шиг Ерөөсөн уул урхаан салбар маань яг ховд зондоо баригдцсан байгаа юм байна, хулгас нартаа баригдцсан байгаа юм байна. Тийм тогтолцоог угаасаа бий болгоод ингээд тэр хурсын сайхан бэлдээд өгцөн байгаа юм байна аа гэдэг өнөөдрийн энэ одоо алдаг өдөр яг энэ дундаас төсөөлж авч болохоор байна аа. За тэгээд энэ биерж гэдэг юмыг байгуулахгүйгээс болоод ерөөсө юу болдог w гэхээр ямар ч худалдаа ил тод явагддгүй Хин хинтэй ямар гэрээ хийж байгаа юм хин хинтэй хیدیг өгч байгаа юм хидээр өгч байгаа юм өдрийн ханш нь хид юм өдрийн ханшнаас болоод ашиг нь юу болж байгааг алдагдлын явцхан зах зээлтэйг хамт энэ хөдөлთა наймаа яаж ойлцож байгаа юм бүр ямарч ойлголт байхгүй за ингээд юусэн хамгийн гол орлон ордго олдог бара бүтээгдэхүүнүүдээ бид нар ч одоо ултар зах зээлд нь шилжчлэегөө жаманд нь оруулааг байгаа юм байна. Тэгэхээр замбраата зах зээлийг оруулж ирэх түр замбраата биержиг оруулж ирэх Тэр бодлогыг одоолтэр хийгээгүй уулын урхаан сайд нэрийн эрэг дуртахас ураарахгүй болжин. Тэгэхэр зэрэг 2011 онос хойш одоо яг энэ тавдлогог одоо нээснээс хойш одоо уулын урхаан сайд нэрийг нэрлээлдэ. Тэр бодлого за тэрнээс өмнөх уулын урхаан сайд нэрийг одоо нэмж судлахад бид нарт цаг хэрэгтэй зүгээр би маш хурдан цаг ингээ хилцүүлэг дуусан гот хэрэгт дурлаад энэ би ерц хэдэг байгуулахгүй ийм том уурхай ашиглалтанд оролоо тэгээд гадаадын лондонгийн биерц дээр гарна гэ бид нар чинь зөндөөнөөс хавьч мөрөөдөдэйсэн. Юун гадаадын биерц дээр гарах нүтэл дотооддоо ямарч биерцийн тогтолцоог ингэж явж байгаа юм байна. Тэгээ ингэж явуулж байгаа сайт нэрийг би нэрлэе. Уул уурхааны сайт 2011 онд яг СУАТ тултын захиргааны үеэс эхлээд одоо яг энэ юу одоо ашиглалтанд орж ирсэн юм байна энэ таван толгой. Тэгэхэр зэрэг Тэр засгийн газрын уулуурхаан сайд нэг зөргт гэдэг хүн байсан юм байна. Одоолт тэр хүн ерөөсө сургал хаалга болсон шүү дээ. Адаа хаа нэгт ийм мэдэхгүй. Хаа нэгт явж байгаа юм боо мэдэхгүй шүү дээ. За энэ зөргт гэдэг хүн байсан юм байна. Монгол Ардын намын гишүүн. За дараа нь 2012-оос 2016 онд нэг ган хуинг гэдэг уулуурхаан сайд байсан юм байна. Алтан хуинг засгийн газрын нэг кабинетэд байсан залуу байна. Арцсан намын гишүүн. За түүний дараа 16 онд Уул ухраан дээр Сумьяа озар said болсон юм байна. За тэгээд Сумьяа озар 2018 онд болоод Ёндон гэдэг said, Г Ёндон гэдэг said уул ухраан said болсон юм байна. За энэ Ёндон гэдэг saidийн дараа одоо байгаа said нь Жамбын Ганбатар гэд угс их хурлын гүшүнжэ Ганбатар гэдэг хүн уул ухраан said байгаа юм байна. За тэгэхэр зэрэг энэ хүний одоо үйд энэ одоо хулгаан яргадчиха шүү гэдгийг би хийх гээ. Одоо ус төрчтийн хувьд л те уулуурхаан яамны одоо яг бодлогыг энэ хулгай зохсох хэвээр бодлогыг гарта атгаад энэ хулгай дорон дорон зохсоож аа бржиг хийж ах хэвээр байсан. Тэр бодлогыг хийж ах хэвээрээс уулуурхаан сайд нар бол зорогт те ган хуйдэ зорогт те ган хуйгдэ сумя узар гэ юмдан Жамбатар. За энэ сайд нар бол аа сайд нарын үе юм ярагдчихсан байж шүү. Одоо энэ нүүрсний олгой гэдэг зүйл ярихад. За хоёрдугаарт юу нь болвол эн а улсын хурлын гишүүд машинтай за мөн кодтой хидгий тэрэглэх үү гэдэг кодтой за мөн цагаан хатан тэр талбайтай гэдэг өгүүлбэрөөр яг яригдцсан сая хилцүүлхивэр. Заашгуудын одоо л нэрийг нь хэлэхнэтэй гэсэн чинь хин ч нэрийг хэлэхгүй байгаа хэвгүй. Өөрөөр хэлбэл нэрийг нь хэлэх хэрэгтэй байна. Яг л тэд нар ч нэцси хожигч нар багхгүй юу? Эцсийн хожигч нар ер нь бол хүмүүс нэг эцсийн хожигч гэдэг зүйлийг бол а Улс төрчдөөс бол шаардах, илчлэе, эцин ямар компани эцин хожигч вэ гэдэг заарал гэдэг шаардлагыг бол тавьдаг. Тэр нь бол юу гэхээр ямар компаниас хувьцаа эзэмштий, ямар компани одоо тийм захиралtiin эзэдтэн тантаа ингээл холбоотой хүмүүс байдгийн ямар компани яг эцин хожигч юм бэ гэдгийг улс төрчдөөс их асуудаг. Тэр улс төрчдийн тэр эцин хожигч байх тэр хамаатан тэр сүлбээр нь улс төрчдөг ашиг сонирхлын зөрчилтөө гэж үздэг. Ийм учраас энэ Эцсийн ойцчныг бол юусаа сайн зарсан гуйе